За, өнөөдөр хэдэн хүнд хэрэг тохов доо? Би өнөөдөр гурван хүнд хэрэг тохлоо. Нөхөр, би гэхдээ яаж хэрэг тохох, яаж байцаах учраа сайн олохгүй. Чекист хүний нэр хүндийг жоо гонгаад тах шиг. Өнөөдөр хошуу чинь 43 хүнийг яланд онгож байгаа. Энэ яараа. Хөөх. Яаж тэр? Хүн нь байхад хэрэг нь олддог л. Чи хэрэгтнээс нарийн ширийн битгий асуу. Зүгээр л хүн бүрийн хийдэг юмыг л асуу. Хүн бүр юу хийдэг вэ? Аа? За, ингээ. Би чамд байцаах арга ганц хоёр хичээл заая. Нэг. Чи хэрэгтэн бол. Гүйцэтгэе. Гол нь үнэмшилтэй байх ёстой шүү. Ойлголоо. За, малгайгаа авчих. За. Самая любимая домой! Да! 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 Чи эхнэртэй юу? Тийм ээ. байгаа. Эхнэртэйгээ ямар байдлаар хийдэг вэ? Хөрөлөж ийм асууж болдог юм уу? Асуултанд хариул! Яа, нөхөр, би дээр нь гардаг. Чи даллах зангүй байх нь. Үгүй, нөхөр, би биш. Эхнэр дээр нь гардаг. Би доор нь гардаг юм байна. Чи юм уу бусдын хөдөлмөрийг сорон мөлжигч юм байна. Би тэгвэл баруун талаас нь хийдэг. Аа, мó барууны тагнаа. Аа, нөхөр, би зүүн талаас нь хийдэг. Аа, хөгийн мó зүүн тэр. Аа, нөхөр, би ерөөсөө ар талаас нь хийдэг юм байна. Ар талаас нь хийдэг юм байна. Чи мó хошнооны нүх ухдаг, бухас ухаж амьдардаг. Наад чинь ёсны ёс. Яа! Ма! Ма! Аа! Би ер нь аль талаас хийдэггүй. Би зүгээр хөхүүлдэг. Би Чи хөх. Аа, тэгэхээр чи энэ хөх гэж юу яриад байгаа хөхүүл нь хөх мөөмийг хэлээд байгаа юм уу? Мөөмийг хөх үү? Яг тийм нөгөө тугал эхийнхээ мөөмийг хөкдөг шиг нөгөөдөхөө ингээл аманд нь хийгээл өнгөрөхөд хийгээд. Энийг туршиж үзмээр юм байна. За, хоёулаа энийг алгасъя. Үргэлжлүүлье. Аа! Чи эхнэртэйгээ ямар байрлалаар хийдэг вэ? Би өөрөө өөртөө гар хангалга хийдэг. Гар хангалга хийдэг. Чи мó улсын үрийн сан үр ашиггүй шаншигдуулсан байна, новшоо! Яа! Яа! Өршөөч. Одоо болох юм шүү. Зүгээрээ. Үгүй, ингэж үнэмшилтэй байж ижил чи юм сурна шүү. За. Үргэлжлүүлье. Өнөөдрийн 44 дахь ялалт. Тоглож. Амьдарч байгаа биз дээ. Түрүүн бол тоглож исэн. Харин одоо бол үгүй дэслэгч. Аа, дэслэгч гэнэ чи одоо дэслэгч биш. Чи ял.